За энэ энэ дэстэ хөөх юм болж тэлгүүнөө маань архив авахч чагаад өмнө нөгөө биччихсэн тэмдэглийн дэвтрүүдээ сая олоод тэгээд өдгөөгөөс 5 жилийн өмнө тэмдэглэл хөтлөжсэн одоо энд олоо сая уншлаа бүр татаалгаа хийчихлээ. За миний уншиж үзэлхөө. За энэ тэмдэглэлийн энэ дэвтэр чи би авч гисэн тий арай. Энэ төшөгийн авч гисэн дэвтэр ээ. Зя. Намайг ингээд тэтрэн дуртай ачаа төшөгийгоо дэвтэр авч өгдөг. Аа. За тэгсэн чи энэ дээр арай гарчгийн бичгийг харалтаа. Төшөгөө дөлгөө нарын сайхан бүхний тухай тэмдэглэлийн дэвтэр. Аа 2015 оны 9 сарын 20. За ингээд найзуудтайгаа хүчлэлтэй хүмүүлээ. Хөрхөн ирчүүд нь хоолоо хийгээд хүлээж байлаа. Энэ бүхэн маш сайхан байснаас гадна утгагүй ууж идэх биш амьдралын зэрлэг тэмүүлэл нэмж өглөө. Аа. Найд үзтэй уулзсан тухайга очиж юм. Зарим нь ойш болохгүй юм бас байна. Бүрч илүү сайхан амьдрах хийх бүтээх юмсан. Цэг. Утгагүй хэдхэн жилийн дараа бид хоёрын гэр бүл сайхан байх болно гэж итгэж байна. Өр өгөөчтэй зөв сайхан найз нартай болсондоо баяртай байна. Дэлгүүн. Аа яа. Би нэг амар романтик байсан багш. 15 оны 9 сарын 20. Аа. Одоо төвшөөтэй нийлээд жил хагас болсон юм байх. Тийм байх. Жил хагас. Жил хагас болсон байх үедээ бичиж исэн. Аа. За тэгснэ. Бид хоёр өнөөдөр амьдралаа өөдрөг зоригтой сайхан болгох олон зүйлс ярилцлаа. Аа энэ бүр 11 цаг 17 минут жоохгүй. Тийм. Яа. Чи нондохгүй юу юм? Чамтай ярь дуусчаа битсэн юм шүү. Аа. Бид зорилгоо тодорхой болгохоор тохиролцсон. Аа. Мөн Steel Alice гэдэг нэртэй 2014 онд гарсан маш өгөөчтэй кино үзлээ. Аа. Хүнд нэр төр, мөнгө хөрөнгө биш, сэтгэл зүрэгч биш. Гэр бүл үр хүүхдэл үлддэг юм байна. Цэг. Йоо ямар баяр гээ. За дараагийнхан заяа. За. Сайн хагас бүтэн сайнд шин найзуудтайгаа энэ шопинг гэдэг хот руу явж хоноод найзынхаа сүши ресторанд нь бүфе ажилуулахад нь туслалаа. Мөн диско баранд орж бүжгэллээ. Хоглолоо. Хорхог хийж идлээ. Юм юм хийж амжиулаад сайхан байлаа. Хайртай төвшөөтөгөө улмал дотн болсон. Өрд төвшөөтөө хайртай гэдгээ улмал мэдрээд байх юм. Йой. Сайхан найзууд, сайхан зүв бодолтой найзууд оллоо. Найзууд гэдгийг бүр хоёр удаа бичиж мэдсэн мэр. Сэтгэл маш өйг байгаа. Өө сонноос төвшөө өрд нь инээж дотн найзалт байхыг би хараагүй. Төвшөө самбуу уугнат их дотн байгаа. Төшөө сайн найзтай болж байгаа би баяртай байгаа. Яа нэг л найзгүй амир хахир хатаа үншгэл юм битсэн байг юм. За. Төшөөг найзтай болж байгаа би баяртай. Ирээд байгаа. Хойлоо шведэд ирээд жил гарсан болсон юм биш үү? Тийм үү. За. 15 оны 10 сарын 4. За. Одоогоос 4 жилийн өмнө байна тий? За. Өчигдөр орой бид хоёр Эверест гэдэг кино үзлээ. Ямар ч кино үзсэн. За. Стокгольм хотын шөнө сайхан байсан. Зөндөө алхаж хөтлөлцөж явлаа. Дөрөвдүгээр өдөр ажилгүй амрах сайхан байлаа. Төшөө маань их зөөлхөн бас сайхан хүн. Яа. Зөөлхөн хүн аа зөөлхөн юм аа. Яа. Энэ дэвтэртэй түүнийхээ Пара явна. Ин дэвтэртэй түүнийхээ юу гэнэ? Чи ямар романтик байсан бэ? Намаг байна. За, чаш юу гэнэ? Би бүр хэлж өгсөн юм. Түр надад нөр ухаангүй хайртай. Хэлж дийцсэн байсан шүү. Юу ингэ дүр тэр юм шиг энэ дэвтэртэй түүнийхээ сайхан тухайл үлдээ мээр байна. Юу та ирээдүйд өр хүүхдүүд маань уншин шүү дээ. Аав нэгтэн маш халамжтай бас үнхээр хайртай.
Юу за. За дараагийнх нь өдөр болжээ. За. 10 сарын 11 өөр өдөр байна. Чи хэд хоногийн дараа юм? 4 хоногийн дараа юм уу? 7 хоногийн дараа юм байна. 7 хоногийн дараа. Миний төвшөө Ясураги гэдэг маш том сүшиний ресторанд ажилд орсон. Яста мундаг байла. Хараарай бахархаж байгаа шүү. Маш идэвхтэй дуртай ажилдаа явж байгаа. Юуны жоог өгтөний нэг хоёр дахь анги өгтөний Өчигдөр шин хайртай хөлөнд нь массаж хийж өгсөн. Нэр ялтай. Энэ бол өчигдөр шин хайр. Хөрхи минь ятсан. Хөрхи минь ятсан байтал жиш. Нэр дэвс. Бид хоёр сайхан амьдрна гинэ. Массаж хийж өгчөөр. Тэр массаж хийж чадсан. Тэй сайхан амьдрнаа л гэж бодож байсан юм шиг. Одоо юу гэнэ? Одоо мөрөдлөө бичи. Аа, за одоо мөр тэр үед юу мөрөдж байсан юм? Яаж юм ашигсэ? Йоо, би ямар амьд яруу хөтэй. Йоо, би дүрчлээ. За. Йоо, энэ ч бүр хамгийн гоё. Юу мөрөдлч бүр 17 шиг мөрөдлөг юм. Тийм байна. Түлхүү миний мөрөдл. Аа, за нэгт насны үнэнч хайртайгаа насаараа ханилн жаргах. Ухааны талаа өөжим саруул өртэй болох. Аа, ухааны талаа. Ямар аим. Хот өрийн хөл залгуулах унаатай. Зүгээр л машинтай болдгоо бичсэнтэй хоол өрийн хөл залгуулах. Юу ээ? Ямар аим шүлгэлж байна. Аа, мур татал. Юу юм бэ? Би тийм амир уран байлаа. Чи баг болоцоод явахаа. Юу бичсэн юм шүү. Зүгээр л машинтай болох л гээд бичсэн нэг зүйл тэгэж. За өөр ямар юм? Хилтэй, мэдлэгтэй хүний сэтгэл хангалуун хийж болох сайхан ажил хийх. Йоо. Амьдралын утга учир болсон гэр бүл үр хүүхдээ үргэлж эхэнд тавих. Йоо. Ямар боён үлдэж амьдралын зам мөрөө засах. Йоо би үр юм. Ямар амир уран цэцэг. Юм уу 50 насндаа би 30-тай мэд сайхан байх. 50 насндаа 30-тай мэд сайхан байх. За за болж байна болж байна. Тэ чи одоо ерөнхийдөө цаад утх нь бол амар залуу сэтгэлгээтэй байл гэдэг юм шүү тий. Ухаан сууж уужим тэнүүн болно. Өөрийгөө л тэрүүд их тэнэг байж л гэж олоод ирсэн юм шүү тий. Юу юм. Хайртайгаа хамт хайр дурлалтай кинон тоглож залуу насаа мөглөн. Ямар амар дэврүү сэтгэл. Йой. Яа, дэлгөөний мань өдгөөс 5 жилийн өмнө бол нэр амар биччихэж байна. За, дараагийн өдөр нь. Юу би одоо зүгээр л төвшөө зүгээр хайлж урсан байсан байна. 10 сарын 21 төвшөө мань өнөөдөр маш их баяртай байлаа. Мөн намайг харахаараа хайр ирдүү хүрээд байх байх юм гэж хэллээ. Маш гоё. Юу би зүгээр л хайлж урсан байсан байна. За 11 сар гарсан шүү. За 11 сар. Миний мөрөөдөл гэдэг. Дахиад л мөрөөд. За энийг уншихгүй. Юу нэг айгүй тийм эмо байсан юм шүү. Таван жилийн өмнө л тийм. Хэндийн За зэ энэ төр бол амар чухал мөрөөдлүүд биш тий. Бүр бүх их бүх ажлаа бичсэн байх. Ээ базар байд. Оо юу 70 эцэн. Зүг хооллох. Гоо сайхан да анхаарах, гоё уцлах, бие зүг авч явах юм. Туранхай байх.
Турцаа тэ дүнг оролцсон үү тий. Тий зүг. Хүү. Төлгөн мэнээр одоо энэ хийгээд байгаа юмудаа өдгөөс 5 жилийн өмнө энэ дэвтэр дээр бичсэн байсан юм байна. Харин тийм байх тий сони юм аа. Ямар лагийн. За энд 11 сарын 14. Үгүй за энэ нэг нэ. За 15 оны 11 сарын 14. Өчигдөр сарагийн тоглолтыг найз октороо үзлээ. Үзэгчдийн дунд тэмцэнээс нь төрүүлж сарын туяагийн CD-гээр шагнууллаа. Аа. Стокгольмын төвд нь болсон. Маш сайхан байна. Мөн намайг Лиза Анжел гэж хэлсэн. Оо. Миний асардаг байсан хүн намайг Анжел гэж хэлжээгээр гэдрийгэ битсэн юм байна. Тийм ээ. 12 сарын 2-ын 15 оны. Өчигдөр миний хүүгийн төрсөн өдөр байлаа. Өнөөдөр космонавт очлаа. Маш гоё. Даанч ядраад нойр хөрөв. Миний хайр маш мундаг тэг. Аа. Аа, утга юу бүх юм биш үү? Яасан ч хөөх юм. Энд дэвтрээ хадгалаа яриад ч зөндөө их юм биш тий. Ингээл 15 оноос хавлал ингээд битэн нөө нэг ерөн дээр Excel дээр ихлээр цахиугийн хамт бүх юм өвчдөг байсан. 14 онд ирчихсэн тийм байла. 14-оос 15 хүртэл битээр санхүүгийнхаа бүх тооцоолыг Excel дээр ингээ бүгдийг бичдэг байсан тий. Бүр ингээ нэг ширхэг юу бодталтаж авснаа хүртэл бичдэг байсан. Олсон орлогнуудаа бүгдийг бичээд, зарлаг гэж тусна бичээд. Би бүр ингээ нөгөө юу гаргасан Excel юм шийдүүд гаргаад үлдгдэл хийд бай. Яг үлдгдлээ 7 онол байс их үлдгдлүүдийн бүгдийн тоолол яг тэрнтэйгээ дааруулж ороолаа. Үнэн хобби тий тээ. Амар тэгдэг байсан. Тэгээд тэрний дараа 15 он болоод 15 он болохоор ингээд нөгөө юун дээр Excel дээр бичгээ байлаа. Дэвтэр дээр бичдэг болсон. За тэгээд Excel дээр нэг бүр нийлүүлж байгаа л нэг бичээл ерөнхийдөө дэвтэр дээр үлдгдлүүдэ бичээл дандаа юм мөнгөө төлүүлсэн юм бол ингээд өршлөлөө энэ дэвтэр тэр чигтээ санхүүгийн дэвтэр болоод эхлээ мөрөөдлийн тэмдэглэлийн дэвтэр тэмдэглэлийн байсна. Шууд 16 оны 3 сараас эхлээ санхүүгийн шууд санхүүгийн дэвтэр болгоодсэн шүү дээ. Одоо л ингээд санхүүгийн нөө битсэн байгаа байхгүй юу? Энэ дэвтэр манай одоо дуусах төгсөж байгаа юм байна. Наад энэ мундаг дэвтэр болчих шиг. Я сэно. Саамсно. Бидээ одоо амьдралдаа нэг том өөрчлөлт хийх гэж байгаа. Тэрний үе гэхээр эрт дунтаа эрсэр гэдэг. За энийг яагаад хийхэр болсон бэ гэхээр төлгөөний төр минь өглөөний гайхамшиг гэдэг лаггүй ном уншчих тай. Тий. Тэгээ тэрийг уншнаас хойш өглөөний гайхамшигийг мэдрэх хэрэгтэй байна гэдэг мэдсэн. А бид нар дандаа үдээс хойшийн гайхамшигийг бол мэддэг байсан юм. Үхрийн дуугарс ирээд тийм би бол амир удаан байгаа тийм тэгээ бүр шүн унтдаг ус. Тэгээ одоо энэ амьдралыг шууд өөрчлөхөө шийдсэн. Бид амир оройтж унтаад өглөөс ирэхдээ айгүй хэцүүс ирдэг тийм. Дандаа оройтж унтдаг. Би орой таарч ирэл тэгээл хамаг амьдралыг орой өргөжлээд 11 минут гэж унтдаг тийм. Тэнгүүд өглөө нь ингээд назар сараа басаал тэгээл басаал айдвшээ ажилтай хавлал. Тэгэхээр одоо энийг эсрэгээр нь оройн ядарсан байхдаа ингээм хамаг юм аа хийж мэгэл төлөвлөл ингээх биш. Өглөө эрт тусаа тэр бүхнийгээ гой сэрэг сэтгэж байгаа дээр ажлуудаа төгсүүлж ийгээ тий. Тэр бид нар өчигдөр бүр албаар амар их тунтаад тэгээд босоод ч өглөөс яг цаггүй босоод ирчихсэн тий. Төвшөө дээр өөртөө би нэг хэр сайн мэдэх вэ гэдэг энэ чаленжийг өмнө нь юусоо хийж байгаагүй. Би нэг мэдхгүй болвол хүмүүс лахлаараа нүүр мөрлөгийн юм цацтгал юм байлээ, дүрхтгэл юм байлээ. Нөгөө крем штэ, тоочны. Тэр кремийг таван дээр цацж байгаа. Тэгээд асуулт асуугаад. За. Одоо өөрийнхөө тухай чийлэл би ямар өнгөнд дуртай байна гэдэг. Аа. Тэнгөт нөгөө хажууд хүн осно хариулнаа да. Гурав хариулах юм бол мэй гэл нүүрлөө нийлээ. Аа, тэр чи ямар юм. Амар гоостэ тий. Тэгээд нөгөө юу н А заавал тийм шийтгэлтэй байх хэрэгтэй юм уу? Бэт чулн байхгүй гэж байна. Хамгийн гол нь тэр хоёр би нэг юм мэдэж мэдэхгүй нөө гэдэг нь л их чухал юм билээ. Тэгээд тэнжээс би нэг хэр сонсдог, би нэг хэр ойлгодог мэддэг нь л харагдаж байгаа байхгүй юу? Аа. Тэгээд нэг охин байна тэр сүултээ бараг хэрэгэлтэй. Би нэг англи хэл дээр нэг үүсчихсэн, блог үүсчихсэн. Тэгсэн чинь би чамд хэлжсэн гэдэг тийм юм гэсэн чинь би санахгүй. Чи яа миний ярьж нэг юм сандгүй юм. Чи юу миний юу ярьдгийг мэддэй юм уу гэдэг хоорондоо бодсон. Яа на хоёлаа хэрүүл болох юм тийм. За тэр чи хэдэн асуулттай байх хэвээр.
Өө тэр хийд чамаагүй. За хоёла яг араа асуулт би юмсээ асуу. Баах тийм их юм. Өдөр чи хараа. Би ямар өнгө төртэй вэ? Ноо дараагийнх нь. Аа. Тэгэл яг л ялгаагүй тий. За. За. Код. Аа. Юу хийдэг гинэ? Код гэдэг үгтэй. Аа. Код гэдэг чи хараа. Босон дууссан хойно хэлдэг. Зураг авалт. Эхлэлтийн үед старт. Аа. Тань эхлэлтийн үед кино их. Яг зураг авалт эхлэх. Гүгү. Аа. Action! Аа, да, хасвартай штэ. Зураг авах нэг action. Аа, энэ юу? Холон пушик гэдэг. Холон пушик аа. Чи нэртэг юм паран пушик гэж. Бог энэ юус юмыг холбож байгаа учраас холбушик гэдэг юм шүү. Холбушик. Аа, холбушик аа, ямар гоё монголч юм. Хоёр эстэний хооронд холбож байгаа учраас холбушик юм шүү. За, надаас хэлэх юм уу, чамаас хэлэх юм уу? Хурд. За, 1 2 3. Аби. Гүй анх удаага дөлгөнөө яалч. Харин тэгж юм тий. За би багта ганц олимпиадад орчихсон. Юуны олимпиад? Математик олимпиад. Монгол хэлний олимпиад л юм. Түн бодсих болов. Түн бодсих гэдэг чинь орж байгаагүй үүчлээ. Тийш тий. Чиний нэр түн бодсих хүүхд төрш. Түн бодсих гэж юу ч мэдэхгүй. Түмэн бодсих гэдэг чинь ордог гэсэн. Яах вэ? За ил хариу хурдал. Аа. Нэг дүүргийн нэг олимпиад гэсэн шүү дээ. 3 4 5. Би зүгээр амьдралд ганцхан олимпиадад орч үзэх хөрх юм. Тэрнийг чамд хитэнгүү та ярилаад ихтэл ингэ санаагаа байхгүй. 1. Монгол хэлний олимпиад ус. Юу яриад байгаа юм бэ? 1 2 3. За олимпиадад орж исэн гэдэг бол мэднэ. Гэтэл юуных гэдэг нь мэдэхгүй. Физик олимпиад. Аа тийш. За одоо миний ингээл ийм мэдлэг энэ нэр амар зүгээр юм байна. Үнэхээр би юм нэг мэддэггүй үгээр яг надад хайртай юу? Аа. Хайртай юу? За би тэгвэл чаваас асуултсан. Чи тийм лаг. За би тэгвэл баахта чи тийм бүр багийн юм асууж байгаа юм. Ямар нөхө гиндүү би зүгээр нэг өнг мөнгө асуух юм болов уу гэж бодчихжээ. Шууд гиндүүлээ амар юм асуучихсан. Өөрийнхөө дуртай өнгийг ч мэдэхгүй байхад төвшөө ярив. За би тэгвэл уран жиргээгээд шүлгийн тэмцээнд хэдэн удаа төрүүлж ирсэн бэ? Yes. За чи юу? Дүггүй амар их байна. 40 жил болох юм гэж орно. 3. Окей. Аа. Хам мэддэггүй юм шиг. За 1 2 3 4. За мэддэггүй. 4 удаа төрүүлсэн. Төхөөлцөл нь ч гэсэн 3 гэдэг. Тийм гэхдээ надад нэг таа яа тэдүү удаа төрүүлсэн гэж ярьж байгаагүй шүү. Уран жиргээд ордог гэсэн гэж ярьсан байна. Энэ чиний дутуу ярьснаас сулсан. Аа тийм өөрийнх нь буруу болохоор. За заг нэр би мэд. Би ч 10 жил байхдаа 11 медальтай төгсчихлээ. Яагаад ингэж хонгирч эхлэх гэнэ хоёла? Чи өөрөө яг ингэж хэлсэн шүү. Тэнгүү чи би тэрдээ айлхын би орж исэн тэмцээнүүдэд бодсон. Гэхдээ би чамаг утгах юм бол аягүй их тэмцээнд ордог гэж. Аинд га тийм ээ тийм. Чи болохоор нэг би тэгтээ олимпиадад бол орж үзээгөө. А зүгээр юм урлагийн салбарын юмд бол зөндөө орчихсон. За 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 за. За би асах уу? За одоо чиний хоёроо яг нэг хинж тааг. Мхм. Мэддэггүй юм бэ? Ханд үнэхээр яг мэддэгтэй аваад. Тийм бай. За нэг их асуулт, дараагийн асуулт. За миний яг одоогийн байдлаар миний хамгийн дуртай бол яг одоо жирэмсэн байх хэвээр байна. Заван гурилтай шүл. Оо дүү. Би нэг анаа. За тэгвэл. Йой. За би тэгвэл өглөө босоо гүүхтэй хэр хол гүйдэг вэ? Нэг 30-аас ч юм айдл гүйдэг. Тэ? Нэг заримдаа 20 минут гэсэн. Би километрийн асуусан хэр хол гүйдэг вэ гэсэн чинь километрийн мэдэхгүй минут гэдэг. Би нэг тэр орчин буцаад байдаг 20 минут заримдаа 30 минут гэдэг. За зүгц. Зүг. А төгшөөгөө дулаахаар би үр нилээ ухаал болох. Йоо, ихний дүүд амар даарсан шүү. Би хідэн настай да их суулд орчихсан байна. 17. Ха? 17. Арон нэ. Яа чи тэгнэс юм дэг гоморо? 16 насан дээр лөө. 16 таатай штэ юм. Хөөх юм сүмээ. За. Үүн чи айгүй зүгээр юм байна. Ингээч мэдмээр юм байна би үнийг. Оо тий штэ. Миний арчин ангитай айгүй баг гэсэн гэж ирээдсэн штэ. Тийм баг. Тий, нэрээ.
Тэгэл том том ани агаа нар байсан гэж тий. Тий 16 би 16 хоёр айлхаар син байна гэжээсэн. Тий шүү дээ одоо санчлаа. За миний хамгийн дуртай найруулагч юм байна. Стивен Спилберг. Монгол гадаад тий. Мөн үү? Аа. За. За би хідэн сайн найзтай бай. 5 сайн найзтай. Аа. За тэгвэл үгүй үгүй одоо дараа минийх хэлж байгаа. Тийм шүү дээ. Шууд ингээд зүн зүн дайрал дайрал өрчдөг ш. За. Жохон хэцүү асуулт асуух уу? Хөнгөн асуулт асуух. За. За, миний дургу өнгө. Ногоон. Зүпэн. Миний хамгийн дуртай амьтан. Джон билүү? За, хамгийн дуртай амьтан чинь туулаа гэж яриад л арай. Мөр билүү? Ямаа гэж ярьлээ. За, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Хань. Юу хань байна? Нохоо штий. Аа, тий штий. Тэгээд аваачаад нохоонуудаа алаад би чамд нөгөө нохот хийжээд алаад гэсэн учраас чи таагүй шүү яа. Дуртай байж чадахгүй байх гэж байна. Яг штэ. Нохоо маань өвчин төсөө хөхсөн шүү би алаад. Дөлгөөнөө дуртай заяа. Тэгсэн мөртлөө хитэн нохот хийжсэн гэлээ. Дэлгэхгүй. Бүгд өвчсөн. Гэхдээ тэр чин дандаа жоохон өнөөлх нүд мөдөө нэгээгүйсэн. Хитэн хийж яриараа хараа. Алдарч юм тэгээ. Йоо, энийг мантаачлахгүй шүү аа. За би бол нохоо амир хайр. Тийм нэр би дөлгөөнд хилээд байгаа. Нохоо аст хийжэл гэдэг хэрвээ амтаа аваад алчих юм бөх хүлчих юм бол тэрийг тижээнд юус хэрүү байхгүй. За миний хамгийн айдаг амтан тэгвэл. Чиний юу? Айдаг аа. Аха. Хамгийн их айдаг амтан. Нохоо. Аа. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо, найм, дээс. Могоо юу? Могоо биш. Жоо. Шавч. Аалц гэж ярьж байсан шүү дээ. Би нэг аалц. Аа, тийш. Нэг аалцтай байж байна. Батал аалц сайн байж байгаа шүү дээ. Аалц сайн байна. Аа, тийш дээ. Гэхдээ би аалцнаас айхтаа хүмүүс чинь гэдэг нөгөө айдаг амтна харахаар аа, амьд мөрлөл гүгэд идэв шүү дээ. Би бол тэгдэг зүгээр л дотрол айдаг. Браво диати. Хэнтэ? Би хөшөө болоо. За. За би ямар нэг юм хийхдээ одоо ажил ч юм уу те ямар нэгэн зүйлийг би төлөвлөж хийхдээ хамгийн түрүүнд яах дуртай вэ? Бичих дуртай. Аа, юу шууд мэдчихэе байхгүй. За. За миний хамгийн чамаас ялгаатай авууштай зан чанар юу вэ? Тууштай. Ти ж байх хилтэй. Чи тууштай чи дивэ. Чи тууш юу лээ? Тууш хөгтөөш. Чи миний хэрэг тууштай л гэдэг. Би ингээд айгүй ялгаатай зав. Дөлгөөний хөтөр ингээд нөө ингээд эсрэг эсрэг усууч яг ингээд гэр бүл орохоор айгүй таард гэж яг үний юм бэ. Дөлгөөний нэг ном уншаад тэгээ жоохон уншиж байгаа дараагийнх нь номыг уншаад ингээд 2-3 номыг зэрэг ингээд уншаа явах чадвартай. А би болохоор нэг номыг уншсан болоо заавал тэрийгээ дуусгачих дараагийн ном руу ордог. Тэр номоо дуусгаагүй ч өөр ном руу ингээд эхлэх ихээр ингээд нэг л тийм сэтгэлд ингээд нэг сонин санагдаад. Нэгсэн нэг хуураадчих байгаа юм шиг гээд. Номыг араалах таатай. Дөлгөн болохоор тэгээд идэг ингээд одоо унтлахны өрөөнд ч тэр ингээ бүх өрөөнүүдэд ингээл нэг нэг ном байт. Тэгээ тэр өрөөндөө орохоор тэр ном уншдаг. Дээш гарахаараа нэг ном уншдаг. Миний хамгийн дуртай уух юм. Тэгээ чи дуртай ундаа. Оранж зүр. Аа. Тий. За би тэгвэл өглөө болгон кофе уухдаа хэдэн халбаг кофе идэг вэ? 3. 2. 2 чи мэдлэггүй юм шиг. Тэгээ би хийхдээ дандаа баг хийдэг. Ягаад гэвэл би төшөөг эрүүл мэндэнд бодоод цаашааж ахтан дандаа шингэнээр арилждаг байхгүй. Тэнгөө төшөө өглөөл. Тэгээ өөрө ахиухаа гэдэг юм байна л да. Би бол нэг нэг гээг л хийдэг. Нэг хахстай. Би бол хоёрыг. Яа хоёр бол надад аяг болтой. Халбуунаа. Яг нэг 3 юм уу? Хоёроос жоохон хэтрүүлчихээ гэх. Ингээл зүрх дийсэл айгүй тийм салганах ингээл шүтмэр захтнаар. Чанга индүмээр санагмаа. Гэхдээ тэгэд би аа хоёр юу хоёроос илүү гаргаж олтгүй байна. А ингээд нэг хийчихэр чинь арай шингэтэй. Кофе уусан бол дахиад уумаар санагдана. Хоёр бол яа. Тас. Гэтэ ингээд кофе уухлаар амнаас 8 муухай нөр нөртдөг шв. Хиний миний юу?
Кофе усны дараа ингээ ярангууд амнаас 8 муухай өнөрөнд. Кофе нь л өндөр шүү дээ. Тэгээ би дандаа кофе уусныхаа. Шинээр бас муухай өнөрөнд шүү дээ. Аа? Тийм яраа. Тэгэл тэр чи амаа угаачихж байгаа үст тийм. Чи ингээ би энэ ч ороо шингээ тэгээ шээхэр шээсэл гарчаа кофе амар муухай өнөрт. Би тэрний өнөрт амар дургу. Чи тэгээ намайг шээж байгаа өнөртсөн юм уу? Үзэнөл чи дээр хамтдаа зэрэгцээ шээжсэн. Аа! Ээ энийг оруулах юм уу? Нэр тоглоомчгүй хариу кофе. Чи ингэж амар уу хөшиг гэдэг уу? За болив бай. Тэг ярангууд амнаас нь кофе. За 8 дугаар асуулт. За. 8 дугаар асуулт. За. 8 дугаар асуулт нь. Би анх чиний юу ч хамгийг харсан бай. Миний хөлний хорог. Миний гарын дэх тавтайсэн шүү дээ. Тэгээ миний гарыг хараа. Ямар гоё гартаа залуу вэ гэснээр дараа миний хөлний хуруу гар. Фикс гэж ярьсан шүү дээ. Би санаж байгаа зү. Тийм байна, баярлалаа. Тийм. За манай бага ангийн багшийн нэр хэн гэдэг вэ? Юу? Тэгээд манай бага ангийн нэр хэн гэж байна? Тийм. Тэрийг бол арай. Нэр өгс. Тийм. Бас хүн амьдралаа яаж болохгүй л яах вэ? Гэхдээ бас арайч бас бага ангийн багш хөшөө та нэрийг хэлэхгүй. Аа чи надад ингэж асуулт да. Миний анх үнсэн охин юм бэ? Аа. Яг л таарай. Мөхт. Аа. Дилэгтэй да. Дилэгтэй. Йоо, тэр миний ямар амар үлдсэн. За, одоо тэгвэл бас нэг гоё асуулт хийе. Миний заяа. Аа. Хамгийн сэтгэл хөдлөл үтсэн юм гэж ярьж ирсэн. Хамгийн одоо намайг өөрчилсөн. Одоо их одоо надад их нөлөөсөн кино байна. Аа, одоо нэг кино үзсэн шүү. Тэг би чамд ярьж ирсэн шүү дээ. Тэгээ хараа би тэрний нэрийг санахгүй шүү. Тэгээ дараа нь чи хоёулаа хамт үзээ л та гэлтэй юм шүү. Тийм. Тэгээ чи нэрийг санахгүй. Нөгөө мөрөөдөл хаан хүрдэг. Оо, тийм. Тийм. Уучлаарай би тэрний ямар хүртсэн шүү. Тийм. Мөрөөдөл хаан хүрдэг бэ. За. За, миний тухай сайн мэддэг юм уу чинь? Манай гэр бүлийн тухай бас мэдхтэй. Аа. Тийм учраас би гэр бүлийнхэн тухай асуунаа. Шууд. Манай ээж хизээ төрсөн бэ? Хизээ төрсөн бэ гэж юу гэсэн бэ? Өнөрөө их чи гаргалт төрсөн биз дээ. Ээж үү? Тийм, өнөрөө их чиг л гарах гэж хамгийн анх. Биш ээ, өөрийнх нь төрсөн өдөр. Аа, ээж. Хадам ээжийн төрсөн өдрийг асуугаад байна. Манай ээж хизээ төрсөн бэ гэхэрч би одоо өнөрөө их чиг л төрүүлт гаргахсныг асуугаад байгаа юм байна гэж. За. За энэ их юм учиртай юм аа. Энийг би бол хизээж мартахгүй. Учир юу вэ гэвэл дэлгөөний маань хамгийн анх намайг юусэн гэрийнхэнтэйгээ уулзуулахгүй ээжтэйгээ танилцуулахгүй байжгаад төсгээд ээжийнхэн төрсөн өдөрт авчирсан байдгийн. Тэгэл би ээжтэй нь ээжийнхэн төрсөн өдрөөр танилцсан байдгийн. За тэгээ хитэн бэ. Тэр нь 3 сарын 26 байдгийн. Аа тийм ээ мөн мөн. Нэр тэр төрсөн өдөр дээр хамгийн их дэлгөөнөгийн хамаатнуудтай танилцсан шээ. Бас. За тэр хэлээ. Юу ч тавьчихсан. Шууд би авчихаагүй шүү дээ үнэн дээ. Араас бүр дагаа бүр. Нэ бодоо. Дагаа татаа би цаа гэе оролцсон. Төрсөн өдрийн партийн дээр. Тэгсэн чинь байхгүй нэг юм чинь оронгуудаа тийм дуулаа. Би тийм бүгдийг ингээд санаачлах картаа авч байгаа юм байна. Бүгдийг ингээд тэр партиг бол ингээд шууд тэгээ шууд танаа цацаа хэц чинь анх намайг бас тийм дарж ирсэн тий. Өнрөөч чич тэгж ярьсан байхаа. Нэг цацааш өдрөө л тий. Хамгийн их ажиглаж харсан цацаа хэц чинь гэж ярьж ирсэн биз дээ. Тийм л үү. Тэгээ цацаа хэц чинь эн чинь нөгөө юу залуу гэлээ аюух тийм сонцсон нүдээ амир хар. Өнөрөө их ч болохоор ингээд хальт ороод тэгэлээс яваад өгцөн байсан. Аа. Окей. Тэгэхээр амбаах ус байсан шүү дээ. Амбаах ерөөл нь мэдгүй байна. Амбаах байсан шүү. Байс. А байсан баха. Тэг. Гэтэл нөө өөр ширээн сууж байсан болохоо. Аа. Яа би бас л амар зөрөгтэй байгаа шүү. Май ингээд гэр бүлийнхэн да зүг зүгээр амжсна. Гин сюрприз болгоод нэг залуутай голоод ирсэн. Бүгд тэр шокнд орсон байх та. Тэс чи нөгөө шокнд орсон залуу маань ялаг залуу аа. А тийм төрсөн өдрийг Тэгээ би тэрийг нэг зураг хизээний юм. Тэгээ манай хамаатны нэг 8 байхын дарсан зураг. Тэг. Тэрийг содсон чинь ингээд тэр зураг амар гоё. Инээжсэн зургийг санаандгүй хажинаас таарсан. Тэгээ тэр зургийг харахлаар яг нөгөө дөнгөж уулзаад удаагүйс алч учраас аим би юмсээ хичиж мэтчихэж байгаа тийм зэрэгтэй тий. Тэр зургийг үзүүлнэ тий. Би бас тэр зураг энэ зургийн амар хайртай.
Тийм би гэсэн. Тэр айгүй гоё зураг. Тэр айгүй үнэн гарсан. Тэр айгүй үнэн гэж. За би ээжтэй гэдэг үл чамаг танилцуулж байхдаа яаж танилцуулсан? Түшин намайг гэртээ аваач нэгэд тэгээд би за очие гэдгсэн чинь ээж түшин хоёр гэрээсээ түшин цэвэрлээд тэгээд гэрээ цэвэрлээд амжихаа байсан уу яах вэ мэдгүй кинэд оцтаад гэртээ биш гэрийнхэн гадаа Бродвей орж болохоор гэдэг. Тэгээд тэнд болчихсон. Би дөрөв хаал идчихсэн. Бродвей гоё хаалт байсан тэр үед. Одоо ямар юм бол? Гурилтай шүлэн аймаг гоё байсан. Миний ч одоо хоолол ярьсан. За 10 дахь асуу. Хамгийн сүүлийн асуу. Одоо багасаа л их сонсох дургүй байсан үг юу вэ? Йоо би мэдэн. Йоо тэр үгийн марта ихчэн зацаа ихчэн байх хэлдэг байсан гэсэн. Бас өнөрөө их чинь хэлдэг үсэн. Тэгээд өнөрөө их чинь тэр үгийн хилэнгөт дэлгөөнөгийн дотроо эсвэл бүр уур нүрээл. Юу гэж хэлдэг байсан бэ лээ? Ямар арчаагүй юм гэж хэлдэг байсан гэсэн тий. Ангайсан уу? Тий, ангайсан. Ангайсан юм чинь. Йоо өнөрөө их чинь тест амир гэсэн. Арчаагүй гэж хэлэх бас айгүй дургүй байсан гэсэн. Тий, арчаагүй ангайсан юм чинь арчаагүй юм чинь гэдэг. Тий. За чи. За чи тэгвэл миний яг дургу яг мэддэг гурван юм ийм нэрлэх хэлж байгаа. Чамайг авто хэр сайн мэддэг юм. Миний дургу юм ийм мэддэг байхад тэгэл бодоо. Тэр дургугаа юм нь яг. За одоо жишээ. Хоол байж болно, үг байж болно, тэ? Ер нь төвшөө айгүй дургуул гэсэн юм чи тийм тийм юм дургу гэдэг юм. На гурвыг нэрлэх. Би тэгээ аа тэр гурв чинь зөв гэж. Миний ачаан бантан гурилтай шүлэн дургу. За хоолноос тэ. Миний хаарчэн онгонгийн бандашын дургу. Йоо чи заавал тэрийг хэлэхтэй. Ажлаасаа тарж ирээд шууд усанд орохгүй байхад дургу. Тий, шууд усанд ордог тий. Тэгвэл зөв чиний ресторанд ажилд болохор чи надаас чи нүүл хоол өнөртцээ. Би үр тэрэн дээр аймар санаа зовж штий. Ингээ метронд ингээ явж штий. Надаас айгүй өнөртдөг юм шиг хоол. Өнөртдөг өнөртдөг. Тэнгүүч ингээ яг хажууд ингээ суусан ингээ жоохон суулж байна. Явсаа яваад байна шүү. Тэнгүүч би дон дон. Аа надаас тоо цагаас үнэлж байгаа юм байна. Нэг 2 3 жилийн өмнө жилүүдэд нэг Стокгольм хэдэн залуучуудтай хамтдаа яасан юм аа. Диско баарнд орсон тий. Нэг Стокгольмын төвдөн нэг нэг баар л орж үзлээ. Миний хараа тэр өдөр нь бүгдөө явах гэсэн минийэр ажил таараа. Тэг би чам манай ажиллах хаал малын өнөр өнөр шингэн гэж байхгүй юм чи. Тэсн чи төвшөө ажиллах яг тарга өрөдсөн төвшөөс нь нөл лакс макс мөртэл. Лакс гэж заахсан. Тэг заахсан макс мөртэл. Тэгэл амар хаал мөртэл. Тэгээ бүгдөө баар л орсноо баар найм халуун байгаад. Араа бүгд хуцаа тайл орсон гэсэн төвшөө самцтай байгаа. Тэгээ бүжгэлэн чи төвшөөс тэ ингэ хөдлөлт олонгоор сэнсэг гэл ресторан мөртэл. Хаал мөртэл. Хаал мөртэл. Сүлдөө бүгдөө төвшөөд хилээ. Тэгээ төвшөө өрсөлд танаа за тий явъя. Тэгээд нэг орой удаагүй яваад гисэн тий. Тэгээ явсан байт. Тэнд явсан байт. Хамгийн доод нь тэгэл 8 9 цаг. Тэгэл заримдаа ч бүр 12 цаг өдрө ажиллах шаардлага гарна шүү дээ. Эхлээд чинь одоо үс мүс бүхэл юм тэр зааг шигэж байгаа юм шүү. Тэгтээ би бол тэгэл хараага өмнөдөл цаас нуух нэрсэн гэсэн юм. Би яа гэж хүч тий. Замаа маань тийггүй. Хортлон мордохтой ахад гэсэн тэр өндөр өндөр зүгээр эсвэл Нэр эн чинь айгүй хэрэгтэй мэт те би нэг юм мэддэж байгаа. За тэгээд чи юу нэхэр намайг мэддэм юм? Би ч хамаг айгүй сайн мэддэм би ч юм мэддэл. Би сая одоо чи эргээ дараараа хамгийн их таасан би. Тийм үү? Тий. Ойлосоо би чи тэмдэглэе яадаг вэ жил те. Миний жоохон нүд жоо амьдгай нөө өглөөний гайхамшиг шиг ол юм яриад байсан энэ. Яг цагаат болж байна. Өглөөний нойр мөглөх юм болоод байна. Энэ кафе авахго ил яг ингээд байхлаараа энэ өглөөдө тэмцэж байгаа. За ингээд нөгөө энэ төрөнд өндөрлээ. Аа. Тэгээ өглөө олон гоё ирцээрээд их тунтаад ирцээ. Гой өрөө. Одоо би энэ үгийг бүр мангар томор хэвлэл хан дээр ээ. Аа. Зяа дэ дэ. Зяа дэ. За та нар манд гэсэн бас гэр бүлэрээ
бас асууд бие нэгээ хэр сайн мэдхээ шалгаад үзээрэй. Гэтэ хорн бол модож болохгүй шүү. Чи дам мэддэггүй юм байна. Тэр Английн тэр залуучаан амар модлцсан. Хэрэлдэдсэн байхгүй. Тэгээд би ингээ гоё таньж мэдээд дээрээс нь мэдхгүй юмудаас тэгээ мэдээд авах нь штэ. Тэг. Хамгийн гол юм нь юу нэг тэгээд ханилж байгаа ханийхаа дургуй юмыг сайн мэдэх. Бас сайн найзуудаараа хэвэл бас гоё юм тий. Тий. Найзуудаараа би нээс асуугаа тэгээд. Тийм. Би чам хит ч үнсч байна. Та өнөөдөр намайг амар хүнсэн баярлаа. Баярлаа. Уу ёо. Ханс боцоо өмсгий манд даллаа гэж. Гэхдээ өмсгөө тал болцсон. Сайнд ямар хэцүү юм бэ? Үнэхээр шинэ. Би тийм л хараа. Нүний нүрийг нялаа гэж. Нүрийг зөндөө бодсон байсан бол яах юм? Та нар эмгтэй нэг ингэж болохгүй шүү дээ. Эмгтэй үнэ гамгүй гэж үнсч болохгүй шүү дээ. Миний ари амар харууллаа энэ байхгүй. Игаар чиг по хүмсэг нэг уу таваа.